уул уурхайн аж ахуйн нэгжүүдтэй хилцэл байгуулах ажлын хэсэг гэж байгуулсан. Эмнэлэг сектор ордогчор бүтэн жилийн турш хилцэл явагдсан. Тэгэд өнгөрсөн оны 5 сард болсон гэдэг төлөвлөгчтөн хурлаар уул уурхайн компаниудаас аймагт нийлүүлэх одоо нийгмийн ажиллагааны хөрөнд нийлүүлэх одоо ханд хөрөнгө оруулалтын хэмжээг хүрэх гэж баталж өгсөн. Тэр нь одоо зүгээр нэг тоогоор одоо багцлаа танах танах гэх юм бишээр одоо тэцүү техник дэнцгийн үндэслэл тухайн аж ахуйн нэгжийн ашиг орлогоос нь хамаарад одоо 20 сая хамгийн доотлын уул уурхайн компани 20 сая хөшөөтэй тий, тэгээ 500 сая 1 тэрбум хүртэл төгрөгөд нийлүүлэхээр ингээд нийтдээ бол дорн таймигт 4 тэрбум гарэ 4 тэрбум 200 орчим сая төгрөг баха төгрөгийг одоо энэ дорн таймигт үйлчилж уулахын компаниудаас нийл одоо төвлөрүүлэх тийм тогтоол баталсан. За энэ тогтоолын хэрэгжилтээ одоо бид аймгийн сэдвийн тал газраас одоо өнгөж одоо бүрч хөтөрхийн тогтоолын хэрэгжилтийн нэгж байна. Яг одоо яг энэ 4 тэрбум төгрөгийн маань хэдэн бүрдэт вэ? Ямар ямар аж ахуй нэгж өгөөгүй байгаа. Өгөөгүй байгаа бол шалтгаан юу гэж. Ингээд ийм бас байдалтай бид нар ажиллаж явж байгаа.